Голомт Капитал компани ах эгч нар маань биднэрт ийм гоё төгөлдөр хууруудыг шинээр нэмж бэлгэлжээ хүүхдүүдээ. Баярлалж байна уу? Одоо ингээд бид нар бидний суралцах нөхцөл байдал маань дээрдээд бие биенээ хүлээж суухгүйгээр энэ хөгжмүүд дээрээ ээлжлээд хичээл сургалтаа хийх боломжтой боллоо. Ингээд бидний сургалтад гүн тусалцаа үзүүлж сайхан сэтгэлийн дэм өгсөн Голомт Капитал компани хамт олондоо ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөе. Хүүхдүүдээ баяр хүргэе. Хэдэн сар хичээлж байгаа байлаа? Хичнээн хай тоглолцоор ер нь төгөлдөр тоглохоор ямар санагддаг вэ? 4 сар хичээлж байгаа. Карантинаас өмнө бол явдаг байсан. Одоо карантины дараа 4 сар явж байгаа. Хичнээн хай тоглосон бэ гэвэл яг карантинаас хойш 3 ай тоглож байгаа доо. Төгөлдөр тоглох нь яг нэг юм амар тайвширлыг мэдрүүлдэг. Шинэ хөгжим таалагдж байгаа. Мэдээж гоё байгаа. Өмнө нь ямар байдаг гэсэн хөгжим хатгаар. Гэхдээ ингээд яг ингээд аяа бэлдэж байгаа өөр хүмүүсд яг л мартчихдаг байсан. Намайг Болт Эрдэн гэдэг. Би 10 настай. За. Энэ 114 дугаар сургууль 5 дугаар анги. За, каратегаар хичээлээд хэр удаж байгаа? Каратегаар Баянжаргал багш дээрээ 2 жил хичээлж байгаа. За. Одоо ногоон бусд юм биш тий? Аха. Ямар ямар амжилт үзүүлсэн бэ? Би багштайгаа ороод клубынхаа аваргаас алтан медаль авсан. Тэгээд бас дээрэс нь ингээд хотын аваргаас алтан медаль өсвөрийн хотын аварга медаль клубын дэрэмжит тэмцээнээс алтан медаль авсан. Өө яасан мундаг юм бэ? За, том болоод тамирчин болох уу? Нэ. Том болоод том. Дэлхийн аварга болох юм уу? Тий. Олимпийн аварга болох уу? Болно. Мундаг өстой болох юм байна. За, амжилт хүсье. За, баярлалаа. Хан цагдаагийн байгууллагад 30 жил ажиллаад 3 жилийн өмнө гавьяаныхаа амралтанд суудсан. Тэгээд чөлөө цагаараа бас өсвөрийн хүүхдүүд хуучин цагдаагийн хэлц би тусгай үйлдлийн багш хийдэг байсан. Тэгээд тэрийгээ үйлдүүлээд өөрөө самжуудагийн мастер. Тэгээд бүх хөрхөө юу тэрний хажуугаар бие хамгаалах хурлага энэ карате өсвөрийн нэг зөхөө хүүхд аваад аднангаас хойш хичээлж байгаа. Тэгээ энэ сайхан хүүхд хөгжлийн төвлөрөд хүүхдийн төлөө энэ байгуулсан ганц миний бие хамгаалах хурлага биш, энд бол төгөлдөр хуур байна, бүжиг байна. Маш сайхан өсвөрийн хүүхдүүд 6 настай хичээлж байгаа сайхан хүүхдүүд. Дагаадсан сайхан заалтайгаа сайхан чөлөө цагаараа ингээд 10 хэдэн хүүхдийг хичээлсэн. Ноднингийн өсвөрийн хотын аварга, өсвөрийн клубын нэрэмжит аварга тэмцээнүүдээс өсвөрийн үед 7 8 хүүхд медаль авсан. Баяртай байгаа. Намайг Насан Үлзий гэдэг, би 9 настай. Тэгээд төгөлдөр хуур тоглоод 3 сар болж байна. Ямар ямар аятаар тоглож чадах вэ? Одоо л 8 аятай. Тэгээд одоо удахгүй нэг ая сурна. Тэгээд дараа нэг ая сурна. Төгөлдөр хуур тоглохоор ямар байдаг вэ? Их гоё санагддаг. Би нь бол энэ тоглолтод явдагтай их баярлдаг. Том болоод төгөлдөр уурчлах уу? Том болоод би дуучин болох юм байна. За, Өнөөдөр гоё шин төгөлдөр хууртай боллоо шүү дээ. Ямар санагдсан? Гоё санагдаж байна. Тэгээд та нарт маш их баярлалаа. Манай шинээр ийшээ.